Биднэрт бол би нэг амралт багдаад байгаа гэж үнэхээр бодохгүй байна. Бид нар бол ялангуяа өөрийнхөө хөгжлийн төвшөнтэй харьцуулаад үзэх юм бол ингэж их амрах улс мөн үү биш үү? Би жишээлбэл одоо энэ Японууд бол тасралтгүй маш их ажилтдаг хүмүүс байд. Солонгосууд маш их ажилтдаг. Америкууд маш их ажилтдаг. Зөндөө олон одоо орны иргэдээс асуулга явуулаад та одоо Европт амьдрэх шиг амьдрахыг хүсэж байна уу? Америкт амьдрэх шиг амьдрахыг хүсэж байна уу гэхээр хүмүүс Америкийн шиг баймаар байна гэж байгаа. Яг л Америкийн дундаж орлого эдгээр нэрээ өндөр л дөө. Тэгэнгүүт тэгвэл та Америк шиг ажилламаар байна уу гэхээр зөндөө олон улс өгөөг Америк шиг ажилламааргүй байна. Бүр тийм одоо Макс Веберийн нөгөө протестантын этик гэдэг ажил бичигдсэн байдаг байхгүй юу? Америк хүмүүс бол хөдөлмөрийг бурхамчлан шүтдэг хүмүүс байхгүй. Өөрөөр хэлбэл бид нар бурхандаа мөргөдөг байхад тэд нар хөдөлмөртөө мөргөдөг тийм соёлтой хүмүүс байгаа байхгүй. Тэгэхээр тэгжээж Америк гэдэг чинь өнөөдрийн төвшөндөө хүрсэн байгаа байхгүй. Бид нар тийм төвшөнд хүрсэн байгаа юу? Ингээ бодглохлоор би амраахгүй гээгүй шүү дээ. 3 хоног л бид нар амардаг шүү дээ. Харин эн чинь нөгөө шиний нэгэн байхгүй болчихлоор 2 хоног болчих гээд байгаа юм шиг. Тэгээд хэрэггүй. 72 цагийн тухай л асуудал ярьж ш тэр цагаараа л ярив. 72 цагийн амралтыг иргэддээ өгөө. Тэрнээс одоо нэмж илүү ингээд 10 хоног эднэр амарна гэдэг бол амраал байвал амраал л шүү дээ.